Оросын Холбооны Улсын соёлын яам. Мустай Каримын нэрэмжит сан. Мотор фильм студи үзүүлж байна. 1944 оны намар. Би барьж бай. Баясгал. Слышь? Баясгал. Иди ко мне. Иди ко мне. Өөрийн хүн байна. Сонсч байна уу? Өөрийн хүн. Та хүрээд ирлээ. Нааш ир. Нааш хүрээд ир. Нааш ир. Ээж таныг хүрээд ирнэ гэсэн ирчихлээ. Нааш хүрээд ир. Ирчихлээ. Эгч. Мустай Каримын Манай гэрийн баяр баясгалан өгүүллэгээс сэдэвлэв. Арай л гэж амжлаа. Еле дошла. Одоо энэ мөчрийг Сейчас пару авчраад харьцгаая. И домой. Багадан доо. Маловато будет. Зүгээр дээ. Бидэнд одоохондоо болно. Нам пока хватит. Ээжээ, би одоохон. Я сейчас. Чи хаачих нь вэ? Куда, Ямил. Эмиль? Ямил. Ямил. Эрчүү та нар гэж бүгдээрээ гавьяа байгуулахыг л хүсэх юм. Чиний аав. Теперь ты. Одоо чи Ээжээ, манай аав олон гавьяа байгуулсан уу? Олон хүү минь олон. Тэмэрбекээс олон уу? Тэр нь хэн? Баатар лууг ялж бүх охидыг аварсан. Эмээ надад ярьж өгсөн юм аа. Илүү хүү минь илүү. Тэгэхээр манай аав ч гэсэн баатар уу? Мэдээж хэрэг. Самый настоящий. Ёстой жинхэнэ баатар. Сайн байна уу Гэлхөөлөө? Сайн уу? Здравствуйте, здравствуйте. Гөлхөөлөө эгч та бидэнд аавын захидлыг авчираагүй юм уу? Үгүй Ямил. Хэрвээ ирвэл хамгийн түрүүнд бидэнд авчирч өгнө шүү, заа юу? Маш их гуйж байгаа шүү. Ээжээ, Гөлхөөлөө эгч яагаад ийм гунигтай юм бэ? Ядарчихсан юм аа хүү минь. Өглөөнөөс орой болтол хоёр хөл дээр шүү дээ. Ямил. Ямил. Ямил бос хүү минь бос. Босоорой, босоорой, босоорой. Босоорой унтаахай минь. Ямил. Ямил. Ямил босоорой. Ээжээ. Босоо хөө минь. Эмээ нь ирчихлээ. Бабушка приехала. Тийм ээ. Хаана байна? Одоо ороод ирнэ. Хурдан нүүрээ угаа. Харин би юмаа бэлдлээ. Гүнбикэ. Хадсан талх ихийг аваарай. Надад тийм их хэрэггүй шүү дээ. Зөвхөн чамд хэрэгтэй юм биш ээ. Битгий мартаарай. Эмээ, Бабушка. та энд удах уу? Хэсэг энд амьдарна. Некоторое время. Тэгвэл боорцог хийх үү? Боорцог хийнэ. Бас би энд хайрна. Хэрвээ Мансурт бал үлдсэн байвал чаг чаг боовч хийж өгнө. Орхичихоо би хийчихье. Я сама. Чи бэлдэж үз. Цаг бага үлдэж. Яагаад цаг бага үлдсэн? Почему времени немного? Ямил. Би явалгүй болохгүй. По одному Маш чухал нэг ажил байгаа. Хаашаа? Да. Холоо хот руу. Харин чи эмээгийнхээ үгэнд ороод сайн тусал шүү за юу? Ээжээ, та намайг уйлна гэж бодож гин үү? Хаанаас даа? Би ямар охин биш дээ. Тэгээд ч би том болчихсоо. Я уже взрослый. Гэрээ ч эмээгээ ч хараад байж чадна. Бабушкой. Боллоо. Юм мартаагүй үсттэй. Ничего не забыла? Дулаан хувцас эдэх юм юу ч мартаагүй юм шиг байна. Ничего не забыла. Мөнгөө сайн нуусан биз? Хорошо спрятала. Тийм ээ. Да. Охин минь болгоомжтой яваарай. Урагшаа харсан бол арагшаа ч бас хараарай. Алс замд хүнийг 40 гай уддаг гэж эмээж нь хэлээгүй юм шүү. Найдет 40 бед. Эрүүл сайн сууж байгаарай. Живы, здоровы. Эмээ, 40 гай гэж юу юм бэ? 40 бед. Мэдэх гэх хэрэггүй дээ. Ганцхан ч чамайг бүү мэдэх хүү минь. Бүү олог. Не знать бы тебе ни одной, сынок. За, орцгооё. Ямил. Ишигнүүдийг гэрт оруулчих. Помоги ягнят в дом перенести. Саравчинд хөлдчих вий гэж айж байна. Шөнө хүйтэн болно шүү. Тэгье эмээ, оруулчихъя. Цагаан хар хоёуланг нь. Черного. Эмээ, та хэдэн бээлий нэгсэн бэ? Ты рукавиц связала. Хүү минь дээ, би тоолох болж байна уу? Манайх чинь их том хайрамтай шүү дээ. Большая. Ээж удахгүй ирэх нь эмээ. Хар даа эмээ, нэг ширхэг дутчихлаа. Тийм болсон бол бурхан өршөөг. Так и случилось. Хөөе, чи чинь яаж ийна? Ну что ты наделал? Раз Нэг ишиг, хоёр ишиг, хар цагаан, хар цагаан. Энэ хоёртой ч хөгжилтэй байна даа. Чамд эгч байсан бол чи хайрлах байсан уу? Нэг ишиг, хоёр ишиг, хар цагаан, хар цагаан. Маш их хайрлана. Чанга тэврэнэ. Тэр бол дэлхий дээрх хамгаас чухал зүйл. Эмээ, би гарлаа. Я на улице. Тэгээ тэгдэггүй золиг минь. Харин хол явахгүй шүү. Не уходить. Бид эндээ тоглоно. Рядом. Авч ирсэн үү? Явъя. Идем. Яадан. Хоёр л удаа шүү. Два раза. Наадгүй долоон гэж бодоод үзээрэй. Чи намайг хэн гэж бодов? Ер нь би яадангүйгээр амьдарсан ч чадна заа юу? Бүр хөгшөртлөө. За. Хайдаровгой хүлээж бай. Погоди. Байж. Төлөөлөгч ах юу гэдэг билээ? Хамгийн гол нь тоолох бас бүртгэх. Учет и контроль. За, тэгэхээр За. Тэгэхээр хатаасан талх 15 ширхэг. Эздүүд нь байна уу? Шуудан чигч. Ааваас захиа ирсэн байх. Нуучих. Спрячь. Би энд байна. Очлоо. Спускаюсь. Сайн байна уу Гэлхиолой эгч ээ? Ааваас захиа ирээ юу? Сайн байна уу? Мә. Держи. Энэ ааваас ирсэн тийм ээ? Ямил. Хэн ирсэн бэ? Гэлхиолой эгч. Апай. Энэ Хэнээс юм? Мэдэхгүй юм ээ. Гай таарлаа даа. Яаж энийг унших билээ? Гэлхиолой эгч ээ. Энд юу гэж бичсэн бол? Мансуур дээр очицгооё. Тэр чинь боловсролтой хүн. Человек грамотный. Энийг уншаад өгөөч. Зүрх минь байрнаасаа алга болчихлоо. Уншаач дээ гуйж байна. Хэрвээ арабаар бичсэн бол ч яах вэ, би уншчихна. Харин энд оросоор бичжээ. Чи чинь уншиж чаддаг гээд байсан биз дээ. Чадна. Гэхдээ арабыг чадна. Би орос өсгөөдийг санаж байна. Сайн байна шүү миний хөгшин, сайн байна. Хэрвээ хэн нэг нь надад үсэхийг хэлчихвэл би үг болгочихно. Тэгээд хэн нь хэлэх болж байна? Ямил хүү минь, чи миний гарыг барьж байгаад үсэхийн дуурайлгаа зураадах аа. Зөв шүү. За алив. Ну-ка, Эмиль. А Ч И Ил А А А Ч Л А. А Ч Л Л. Энэ чинь тэгээд юу гэж байгаа юм? Это значит? Яг ёстойг нь би мэднэ. Би сургууль руу гүйлээ. Тэднийхэн бүгд уншиж чадна. Мә. Ой, нусгай, наашир. Наашир гэж байна. Манай гудамж гэдгийг мартаж дээ. Нашей улице. Зөвшөөрөлгүй явж болохгүй. Нельзя. Энэ хэлээ залгичих шиг боллоо. Хэлээ залгицгаая юу нусгай. Яах гэж манай гудамжинд ирээв гэж асуугаад байна. Сургууль руу явъя. Сургуулаа. Сонсов уу залуусаа. Энэ сургууль руу явж байна гэнэ. Чи хэдтэй юм нусгай? 6 хагастай. 6-таа бол сургуульд авахгүй. Бүр хагастай ч байсан тэр. Залив яг энд юу шиншиж яваа юм? Би сургууль руу очих хэрэгтэй байна. За яах вэ Нусгаа? Чи сургуулиа авна. Эхний хичээл. Алив залуусаа тусал даа. Алив. Дээш нь, дээш нь, дээш нь. Хоёрдугаар хичээл. Второй. Гуравдугаар хичээл заалгамаар байвал хүрээд ирээрэй. Явцгаая залуусаа. Шархтчихаж. Шархтчихжээ. Шархтчихаж. Хой. Хой. Шархтчихаж. Шархтчихсан гэнэ. Шархтчихжээ. За алив. Зогсоорой. Хөөй, тайлдагчаа. Мануухайгаар ажиллахад арай эртэхгүй байгаа. Хавар болох болоогүй шүү дээ. Хэн чамайг ингэчээв? Хэн ч биш ээ. Өөрөө. Сам. За өөрөө л бол өөрөө. Чамайг буулгах уу эсвэл жаахан өлгөөтэй байгуу аа? Мэдээж буулгачихвал ч дээр л дээ. За тэгвэл буулгая даа. Якуб ахаа За, та уншиж чадах уу? алинаар нь? Оросоор. Мэдээж байлгүй яадаг юм. Бас оросоор ч чадна. По-русски могу. Тэгвэл энийг уншаад өгөөч. За. Энэ ээжээс ирсэн байх аа. Тэр холын хот руу явж гисэн. Айл эрт. Харин чи итгэлтэй байна уу? Каримийн хүү минь. 16 дээр нь морь станц руу явуул. 16 дээр нь гэж байна. Морь станц руу явуул гэнэ. Ээж ирж байгаа юм уу? 16 гэж хэзээ вэ? Это когда? Маргааш шүү дээ. Их баярлалаа Якуб ахаа. Маш их баярлалаа. Спасибо. Моринд санаа зоволтгүй дээ. Ээж рүү чинь би оччихно. Твоей. Ямил. Бурхан минь гэж. Танай цонхны хаалтанд яагаад ч тасахгүй юм. Чи яагаад унтаагүй юм хүү минь? Ээж гэнэт ирчихээ штэ. Юу гэсэн үг вэ хүү минь? Галт тэрэг өглөө станц дээр ирнэ. Одоо хэвт ээ. Эмээ Тэмирбегийн тухай үлгэр яриад өгөөч. Темирбек. Эртээ урдын цагт Тэмирбек баатар амьдарч байжээ. Нэгэн удаа могойн биетэй 12 хүний толгойтой луу тэдний улс руу дайрч гэнэ. Луу өөртэйгөө цуг тоо томшгүй олон цэрэг дагуулан ирсэн юм гэнэ. Тэмирбек бусад хөвгүүдийн хамтаар эх нутгаа хамгаалахаар явжээ. Харин Тэмирбекийн гэрт Гүлнүр эгч нь үлдэж гэнэ. Тэрний царай сар шиг цагаан. Нүд яг л од шиг гэрэлтэй юм байж. Нэгэн удаа Гүлнүр найз охидтойгоо нуураас ус авахаар явж гэнэ. Гэтэл гэнэт шуурга дэгдэж охид зэгсэнд нуугдацгаажээ. Харин шуурга намдахад охид гэнэт Гүлнүр алга болсон байхыг мэдцгээж гэнэ. Ирчихлээ. Ура! Хөөе дөө. Энэ эсэхийг гутал хаачих вэ? Тэнд ээж минь байдаг. Ээж минь ирчлээ. Ээж! Ээж! Ямил, хайрт хүү минь. Тэнэг минь дээ. Хонгор минь, чи яагаад цасан дээр оймстойгоо явж байгаа юм бэ? За ороорой. За Ямил, би чамд эгч авчирлаа. Надад уу? Эгч? Тийм ээ. Үнэн юм уу? Үнэн, үнэн. Оксана, энэ бол Ямил. Би чамд ярьсан шүү дээ. Ярьсан. Хүү минь, энэ бол Оксана. Эгч. Чиний эгч. Миний эгч. Оксана. Их гоё нэр юм аа. Өөр хэнд ч байхгүй нэр. Ни у кого такого нет. Битгий яараа миний хүү. Тише, сынок. Хүлээ. Оксана пока стесняется. Оксана одоохондоо ичиж байгаа. Дасах хэрэгтэй. Битгий яар. Оксана, ороорой. Садись. Ийшээ суучих. За суучих. Оксана яагаад дуугарахгүй байгаа? Надад ямар нэг юм хэл л дээ. Пусть скажет. Дүүгээд хэлэг. Ямил. Емель. Оксанагийн ирсэн тэр газарт башкираар ярилцдаггүй юм. Тэр сурах хэрэгтэй. Миний эгч ийм байх нь ээ. Моя сестра. Оксана. Битгий ай. Битгий ай. Дахиад идмээр байна уу? Хочешь? Мә. Ид ид. Ээжээ, тэр яаж ийм их хоол багтаах юм бэ? Чи өөрийнхийгөө бас өгчихөө юу? Надад харамсалтай биш ээ ээжээ. Идэж л байг. Өлсчихжээ хөөрхий. Асрах газрын амьдрал чихэр шиг биш л гэлцдэг юм. Хэн тэнд түшигнээд байна? Хэрвээ 6 настан замаар ирж байвал 60 настан тосч очих ёстой юм аа. Хөвгчүүд бидэнд тэгж сургасан. Сайн уу дүү минь? Мансуур гуай. Та яаж ганцаараа ийм хүнд юм авчраав ээ? Би ганцаараа биш ээ дүү минь. Би одоо ч эхнэртэйгээ байгаа. Бид хоёулаа байгаа. Энэ үү? Оксана, энэ бол Оксана. Үс нь яг л торго шиг зөөлхөн юм. Бас зав цагаан. Яг л орны даавуун шиг. Хөөрхөн хүүхэд. Пусть будет здорова и счастлива. Эрүүл энх аз жаргалтай байг ээ. Дүү минь хааш нь тавих уу? Ямилийн ордод зэрэгцүүлээд тавина. Ээ чөтгөр салгачихлаа. Чамд хэлсэн дээ Мансуур. Өхөхөөс өмнө шалгах хэрэгтэй гэж. Энэ асуудал биш ээ. Одоохон засчихна. Ямил хүү минь. Миний мужааны өрөөнөөс багжийг минь аваад ир. Ойлголоо Мансуур өвөө. Одоохон. Баярлалаа хүү минь баярлалаа. Энд шорог хэрэгтэй. Тэгвэл би шаандаглах хэрэгтэй гэж байна. Савуу хаана байна? Чамд байгаа мó? Чамд шураг байгаа мó тэгвэл ухаантан гуай. Тэр харав уу? Энд хох жигитүүтэй. Захын авгай нар шиг л бурцгаагаад Аллах эцэг тэнгэрээс нарыг авчхаа юу? Тэгээд яана гэж. Алтан хадаастай. Харин бид жирийн хүмүүс. Тэгэхээр бидэнд жирийн хадаас л бий. Ямил хүү минь хадаас аваад айл да. За би өөрөө. Ладно, я сам. Ямил, төлөө оруулаарай. Сангийн аж ахуйн удирдлагын зүгээс танд нөхөр Хайдарова шуудай гурил бас нэмэлт хүнстэй өгч байна. Баярлалаа Якуб ахаа. Их баярлалаа. Алив идэцгээ. Кырал Мөхәммәтгали, минең теге тау башындағы бесәнең кәртәләнгәнне мал ашап бөтөрөп алды. Аша улым, аша. Аша. Әйҙә, бына уң ҡулың. Марат! Марат! Ээж минь надад эгч авчирсан. Үгүй байлгүй дээ. Жижигхэн юм уу? Яг над шиг. Юу гэсэн үг юм бэ? Тэр чинь замдаа өсчихсөн юм уу? Үгүй дээ. Тэр чинь холын хотод амьдарч байсан. Чи харах уу? Чадахгүй дүү минь. Ээж ноос авч байгаа. Би харин тусалж байгаамаа. Марат. Хаашаа алга болчих вэ? Дүрсгүй золиг гэж. Алив гэртээ ор. За гүйцээ баяртай. Аргагүй бол болохгүй. Битгий ай. Би байна. Харж би бол Ямил. Харин чи бол Оксана. Ойлгов уу? Хэл дээ би Оксана. Хэл дээ би чи гэр. Энэ бол манай гэр. Гэр. Ширээ. Чи ямар нэг юм хэлээч дээ, Оксана. Хэл. Язык. Энэ бол хэл. Чи хэлээ харуул даа. Чамд хэл байгаа юу? Би чамайг чинь яая даа эгч минь. Магадгүй чамд хоол өгөх хэрэгтэй байх. Ам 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 гэх үү? Зутан ам ам гэх үү? Мэдээж тэгье. Марат, энэ бол миний эгч Оксана. Сайн уу, Оксана? Би бол Марат. Ямилийн найз нь. Тэр яагаад дуугарахгүй байгаа? Энэ манай хэлээр ярьж сураагүй маа. Гэхдээ би зааж өгнө. Ойлголоо. Тэгвэл гадагшаа гарах уу? Манайхан бүгд цуглчихсан байгаа. Оксанаг охидтой танилцуулъя. Тэдэнд хүүхэлдэй байгаа. Хүүхэлдэй. Ойлгож гин үү? Их гоё. Битгий орилоод бай айчихна. Уучлаарай, би ингэх юм бол ойлгоно гэж бодсон юм. За яах вэ? Гарах уу? Бид одоохондоо гэртээ байна уу? Оксана арай тасаагүй байгаа. За тэгвэл яах вэ? Би явлаа. Мә, энийг ав, Оксана. Это все тебе. Эднийг бүгдийг чамд. Мә. Тогло. Играй. Энэ одоо чинийх. Тогло доо. Хэрвээ хүсвэл би чамд худгаа бэлэглэх үү? Хүсэж байна уу? Аймаар хурц шүү. Яагаад над руугаа орчих вэ? Оксана. Немцүүд тэнд немцүүд байна. Немцүүд ээ? Тэр чинь юу юм? Германууд уу? Энд ямар юмных нь герман байх вэ эгч минь? Хоншоороо цухуйлгах гээд үзэгэлдээ. Би тэднийг хэдэн хэсэг болгоод өгнө. Гараад ирээ. Битгий ай. Айх хэрэггүй. За та нар яаж байна даа тагтаанууд минь? Ямил? Оксана хаана байна? Хүү минь. Та нар чи муудчихаа юу даа? Үгүй дээ ээж, муудаагүй. Тэр орон доогуур орчихсон. Цонхны хаалц авсан чинь л яагаад ч юм айчихсан лээ. Она почему-то испугалась. Чи энд байна уу? Оксана. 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 Айхаа юу? Алив нааш. Чангатууд тэрэнд буудаж байгаа юм шиг санагддаг. Манай аав Оксанаг дайн дундаас олсон юм. Аав яагаад захиа бичихгүй байгаа? Урд нь дандаа л бичдэг байсан. Гэтэл өвөл эхэлснээс хойш бичсэнгүй. Зима. Хүү минь. Фронт дээрээс байнга захиа бичиж чаддаггүй юм аа. Эсвэл шууд ирэхгүй ээж ч магадгүй. Помнишь, как Гульхелу нам Гүлхэло бидэнд шууд дөрвөн захиа авчирч байсныг санаж байна уу? Дахиад дөрвөн захиа эрг. Үгүй бүр тав байвал дээр. Юм идэцгээе. Хоол идье. Алив хооллоцгооё. Привет. Сайн уу? Марат, би бүр чамайг намайг мартчихаж л гэж бодлоо. Завгүй байсан юм аа. Аавын халзагнаас юу олсныг хар даа. Сундуке. Хөөх, хараач гэм. Энэ жинхэнэ юм уу? Тоглоод байгаа мó? Бүр ямар гэж? Битгий савчуулаад бай. Хэрвээ чиний Оксана харчих юм бол яах юм? Тэр гэртээ сууж байгаа. Бүр хамрааж цугуулгахгүй. Тэгсэн ч гэсэн явж нууцдаа хийцгээе. Оксана. Оксана. Она наш сахар ест. Манай йодон гэж чинь. Алив өг. Дай. Өгөөд шатаар буулгаж болохгүй шүү. Пускай на лестницу. Алив, алив, алив. Оксана, нааш ир. Сюда. Битгий ай. Нааш ир. Хөөе, зогс. Үүргэвчээ нуусан уу? Нуусаа нуусан. Эгч чинь залтай юм аа. У тебя сестренка. Чи одоо яахыг хэлсэн чинь л дээр. Чиний эгч л нууцыг маань ухчихсан болохоор чи өөрөө хэл. Тэгээд би буруутай болж гинүү? Хөө Ямил Марат тэнд олзлогдсон фашистуудтай вагон зогсож байна. Хурдлаарай гүйцгээе. Гүй. Тэгвэл Оксана. Чи тэгвэл тэр Оксанатайгаа сууж бай. Оксана, алив, хурдан гүйцгээе. Бежим. Тэнд олзлогдсон немцүүдийг аваад ирж. Окей. Оксана, эгч минь гэрт суугаад байх уйдгартай байж штэ. Гуйж гин хонгор минь. Явцгаая л даа. Олзлогдсон немцүүд бүр жинхэнэ ойлгож гин үү? Гуйж байж штэ. За яах вэ? Тийм аймаар юм бол чи гэртээ сууж. Ойлгосон уу? Би явлаа. Ямил явлаа. Оксана гэртээ үлдэнэ. Ганцаараа. Ямил явлаа шүү. Дулаанаа гаргахгүй гэж ингэж байгаа юм. Ойлгосон уу? Дулаан. Бодлоо өөрчилсөн үү? Явцгаах уу? Үгүй бол гэртээ суугаад хүлээж бай. Хаашаа ч явж болохгүй шүү. Ойлгосон уу? Tankwagen! Alles nicht vergessen! Эд нар ерөөсөө ч аймаар биш юм байна. Тийм ээ, аймаар биш. Аймаар биш. Зут нь амттай байх даа. Мэдээж амттай л байгаа. Небось каша. Явцгаая. Аа. Хүрээд ир идэцгээ. Ам ам. Хүүхдүүдээ. Хүүхдүүдээ нааш ир. Зутан гоё шүү. Туслаад бас инээж байх шүү дээ. Чамд сайхан байх шүү. Чамд амттай байна уу муу фашист? Үгүй ээ, үгүй. Би фашист биш үгүй. Хүүхдүүдээ новшнуудыг балбаад өг. Миний аавын төлөө. Фашистуудад үхэл. Аавынхаа төлөө. Аавынхаа төлөө. Спасите! Авраарай. Авраарай Ямил. Болно. Не надо. Ингээд үхэцгээ. Байцгаа боль. Хватит, стой, не надо. Боль, боль гэдэг. Байцгаа буудлаа шүү. Одоо болно. Боль. Болиоч. Не надо. Боль гэдэг. Больцгоо. Туслаарай! Туслаарай! Болиоч дээ. Больцгоо, буудлаа шүү. Больцгоо. Больцгоо, буудлаа шүү. Мансуур. Чи сонсов уу? Юуг вэ? Гүмбикэгийн энд нэг юм хагарлаа. Бас нэг юм шатаад байна. Очоод хоо. Гүмбикэ ажилдаа явчихсан хүүхдүүд нь л байгаа. Хүүхдүүд минь. Ох, детки. Миний толгойд нь яаж оносныг харсан уу? Попал. Яста далжийтал нь авсан. Хрустнуло. Хонгирох юм аа мó олвоо чи. Хвастаться. Хөөе. Ты что? Чи фашистуудыг өрөвдөд байгаа мó? Юу гэж дээ? Гэхдээ тэд чи олзлогдчихсон. Хэнийг ч алж чадахгүй болчихсон ой. Убьют. Алахгүй. Тэглээ гэж фашист биш болчих юм уу? Эднүс чинь миний аавыг алсан бол яах вэ? Чиний аав амьд болохоор зүгээр захиа бичдэг. Бас эгч авчирч өгсөн. Тийм үү? Тийм биз дээ. Марат! Марат зогсооч ээ! Емель. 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 Емель, мальчишка. Хүү хаана байна? Емель хаана байна? Ямил явчихсан. Ямил явчихсан. Явчихсан. Э бурхан минь. Оксана. Мансур ахаа, Ямил хаана байна? Охин минь санаа зоволтгүй. Гэрт Емель байхгүй. Оксана Емелийг явчихсан гэсэн. Юу ч өвдөөгүй юу? Аач. Ямар хэндэ хох болж байгааг ойлгов уу? Яндан хаагаад төлөө нь угжихж. Тэгээд л гэрээр нэг удаа. Тэгээд л манай Оксана болохоо байчихсангүй. Би үнэхээр их айлаа. Дахиад жаахан удсан бол энэ ертөнцөөс явах байлаа. Одоо зүгээр ээ. Бурхны алдар гэж. Одоо зүгээр зүгээр. Ээжээ. Что случилось? Юу болов вэ? Ээжээ би хүсээгүй шүү. Емель. Манад очицгооё. Ээжээ уучлаарай. Я, мамочка. Ээжээ би Цай ууцгаая. А там и дом проветрим. Гэрт ороод үзэцгээе. Яв яв. Ямил. Ямил чи хаана байна? Ямил. Ямил. Ямил нуугдчихсан нь харамсалтай. Ааваас нь захиа ирсэн юмсан. Письмо пришло. Хамтдаа уншицгаая гэж бодсон юм. Читаем. Энд байна ээжээ, энд байна. Хайрт хүү Ямил минь. Би фашистуудыг цохиж байгаа энэ үед чи гэрийн цор ганц эр хүн нь шүү. Ээж эмээ Оксанагаа хайрлаж хамгаалаарай. И Оксану. Чиний үг итгэлтэй, чанга, жинхэнэ баатар эх гэдгийг би мэднэ. Улаан армийн мэнд хүргэе. Хайдаров Карим. Ээжээ би энийг урд аваад хадгалчихаж болох уу? Мэдээч хүү минь. Ээжээ намайг уучлаарай. Би дахиад хэзээ ч бүр хэзээ ч Оксанаг гэртээ ганцааранг нь орхихгүй гэж амлая. Оксана, хар даа, тэд бол охид. Охид. Давтаад хэл дээ. Охид. Би бол хүү, чи бол охин. Би бол хүү, чи бол охин. Үгүй, эсрэгээрээ штэ. Охин бол чи, хүү бол би. Охин бол чи, хүү бол би. Эсрэгээрээ. Наоборот. Марат! Марат! Ямил, тэнд нэг тэнд. За хэлээч дээ. Тэнд галт тэрэгнээс фашист зугтаачихаж. Зогсол доо, Марат. Яах гээд байгаа юм бэ? Тэрнийг өөрснөө барьцгаах уу? Хэнийг? Фашистыг. Би тэрнийг хаанаас хайхыг мэднэ. Хуучин ойд юу байдаг билээ? Агуй. Тэр тэнд л нуугдчихсан. Чамд баталгаатай хэлж байна. Бид Оксанатай хамт ой руу явж фашистыг барьцгаана. Бидэнд медаль өгнө. Чамд бол тосгүй эрдэнэ шиш өгнө. Тийм ээ, Оксана? Тэгээд бид тэрнийг яаж барих юм? Юу яаж гэж? Кинон дээр гардаг шиг л хэнд хоохол гэчихье. Надад худаг байгаа. Ядраад байна. Би ч бас тэсэж үз. Тэр немец хаана байгаа юм бэ? Бид хаашаа явж байгаа? Гүйцээ, бид алдчихсан. Энд ямар ч немец байхгүй. Гонгинохоо болж үз. Тэнд ч бас гонгиноод байх уу? Тэнд чинь өөр, бүр шал өөр. Тэгвэл яв. Хэн чамайг хорлосон юм? Одоо хаачих уу? Куда теперь? Мөр хайнаа. Немцүүд, немцүүд нуугдаарай. Оксана, зогсооч хүлээ. Хөөх, хараач гэм. Чи мэдээж миний найз л даа. Гэхдээ би ийшээ орохгүй. Хой фашиста буужиг хяндав хоох. Орхи Байкал. За тэгээд гүйж ханав уу? Ахаа та немец хайгаагүй юм уу? Та нарыг л хайж байна. Тэрийг бүр өглөө олчихсон юм а. За алив харьцгаая. Марат! Баярлалаа сэргийлэгч ахаа. Тэсэн шүү. За тэгэхээр хэн нэгэн ч гөвөллээ дээ. Марат, алив зогсчих. Муудаггүй золиг. Чамайг зогс гээд байна. Марат! За хүлээж аваарай. Баярлалаа. Бурхан өршөөгөө олджээ. Муу золиг. Ээжээ уучлаарай. Мачи. Ээжээ уучлаарай би дахиж ирэхгүй. Бүр тосгоноороо чамайг хайлаа. Ямил. За явцгаая. Бурхны хүчээр бүх юм өнгөрчээ. Бүх юм зүгээрээ ээжээ. Ээжээ бид тосгон руу явж байгаад жаахан төөрч эхэллээ л дөө. Харин сэргийлэгч ах биднийг олсон юм. Алив чи бүх тосгоноороо чамайг хайлаа. Дарга хүртэл морио унаад бүх газраар чамайг хайлаа. Оксана явцгаая. Танд их баярлалаа. Зүгээр дээ зүгээр. Эднийг сайн хардаг юм шүү. Айхтар хурдан хүү байна даа. Орж цай уугаач. Татгалзахгүй шүү. Өглөөнөөс хойш хэлэн дээр юм тавьсангүй. Орцгооё. Несе Валю воду, коромисло гнеться, а за неї Іванко, як барвінок в'ється. Галю моя Галю, дай води напиться, ти така хороша, дай хоч подивиться. Ах минь, ээжийг минь немцүүд авчихсан. Байшинг минь нураачихсан. Аав дайнд явсан. Эдний аавыг ч бас авчихсан. Үнээг маань ч бас хулгайлсан. Манай одохныг би цор ганцаархнаа энэ ертөнц дээр үлдсэн. Ээжээ. Өглөөний мэнд Ямил. Өглөөний Чи чинь манайхаар ярьж байна штэ. Би сонссон. Би сурсан. Өөр ямар нэг юм хэл дээ. Ээж, эмээ, ах. Чи ямар гоё ярьдаг юм бэ? Дахиад ярь. Би гадаа гармаар байна. Тоглоё. Ура! Ура! Оксана ярьж байна. Алив дагаад гэл өвөл дууслаа, хавар ирлээ. Нугас галуунууд нисэж ирлээ. Нугас галуунууд нисэж ирлээ. Энэ бол миний нууц. Хэрвээ чи нууц хадгална гэвэл эд бүгдээрээ чинийх болно. Поклянешься хранить тайну. Нууц гэж юу юм? Энэ бол хэнд ч хэлж болохгүй тийм юм. Хэзээ ч хэлж болохгүй. Цэргийн нууц. Үгүй, чи тангарагла хэнд ч юу ч хэлэхгүй. Хэрвээ хэлбэл аянга шууд духан дээр чинь нэргэг гэж хэл. Хэнд ч хэлэхгүй гэж тангараглая. Хэрвээ хэлбэл аянга намайг нэргэг. Шууд духан дээр. Шууд духан дээр. Шууд духан дээр. Марат, бид хоёр дайнд явна. Мы с Маратом на войну уходим. Фронт руу юу? Фронт? Дайнд. Марат, бид хоёр фронт руу явж миний аавд туслана гэж тангарагласан. Фашистуудыг бут цогчхоод хамтдаа буцаад ирнэ. Домой вернемся. Дайнд явж болохгүй. Плохо. Маш муу. Фронт руу битгий яв. Бүгд өгдөг. Не надо сокровищ. Эрдэнэс хэрэггүй. Битгий дайнд яв. Сайн байна. Хоцорсонгүй. Тийм ээ. Явцгаая. Цаг бага байна. А долго нам ехать? Бид удаан явах болов уу? Юу гэж бодож байна? Неделю, не меньше. 7 хоногоос хэтрэхгүй. Хүнс хангалттай болж яах вэ? Тэгсэн дээ фронтод хүрчихвэл тэнд биднийг хооллоно. Цэргийг хооллох ёстой. Франц хүн ямар танхай юм бэ? Тэд Москваг эзэлсэн. Дараа нь бид тэднийг хөөсөн. Цагаан тал руу зугтаасан. Ямар сайн хэрэг вэ? Сайн байна. Марат, нааш ир. Сюда. Ямар зорилгоор цэргийн цуваанд нэвтэрсэн бэ? Хаашаа явж ирсэн бэ? Дайнд явж исэн. Өө за, дайнд байх нь ээ. Гэхдээ дайн чинь нөгөө талд болж байгаа. Харин та нар Сибирь рүү явж байна. Тагтаанууд минь. Та нар хулгайч. Эсвэл гудамжны хүүхдүүд юм биш үү? Эсвэл бүр тагнуул юм уу? Овг нэр хаягаа хэлж чадах уу? За, яах вэ? Урьдчилан хорих төв рүү явуулнаа. Тэндээс хаач гэж нь харцгаая. Хаач билэгчд. Асрах газар руу ойлгоо. Байбурин. Байбурин. Энэ бүргэдүүдийг аваад яв. Сахилга руу юу? Юуны чинь сахилга вэ? Хүүхдүүд шүү дээ. Лениний танхимд. Гүйцэтгэе. Явцгаая. Пойдем. Нөхөр Петрова. Юнусов ярьж байна. Тайлан дээр дүүргээс оргилж зугтсан хөвгүүдийн талаар мэдээлэл байна уу? Аа за. Та наанаа нэг хар даа. Байвал шууд илтгээрэй. Бид асрах газар руу очихгүй. Бас гэртээ ч харихгүй. Нэгэнт фронт руу гэж шийдсэн л бол фронт руу л гэсэн үг. Яаж тэрэв? Ингэж. Марат, надад тусал. Бүтэхгүй. Биднийг тэртээ тэргүй барина. Сэргийлэгч өглөө л бидэн дээр ирнэ. Шөнө бид аль хэдийн холдоод явчихсан байна. Марат, сандал аваад ирээ. Ищи стул. Энийг ав. Держи. Гүйцээ. Бид одоо чөлөөтэй болсон гэж бод. Би орчихлоо. Я пролез. Ингээд болохгүй юм байна. Өөрөөр үзэх хэрэгтэй. По-другому. Толгой гацчихлаа. Марат, би гацчихлаа. Татаарай. Дахиад татах уу? Өвдөж байна уу? Бүх хүчээрээ татаа. Изо всех сил. Хой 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 болно. Нэг юм шажигнаад байна. Тэгээд одоо яах вэ? И что делать? Мэдэхгүй. Не знаю. Эхлээ жаахан амраадах Давай юм. немного отдохнем. Ямил, чи амьд үү? Не знаю. Сэргийлэгч ахыг дуудаа. Би дахиад ингэж байж чадахгүй. Хөөй, сэргийлэгч ах аа. Миний найз гацчихлаа, туслаарай. Ямил. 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 Урвагч. Ямил. Би чамайг дайн хараасай гэж хүсээгүй юм. Надад бас нэг ээж байсан. У меня была еще одна мама. Хаа нэгтээ холын хол байсан. Тэр ч бас их сайн байсан юм. Очень далеко. Она была тоже очень хорошая. Гэтэл тэрнийг фашистууд А ее фашист убил. Алчихсан юм. Дайн гэдэг чинь тэр. Вот что такое война. Та нар том болохоор хүүхдүүддээ ингэж хэлээрэй. Энэ өндөр алюминий молыг бид фашистуудыг ялсан жил суулгасан юм гэж. Яагаад тавыг суулгаж байгаа юм бэ? Юу яагаад гэж? Нэг мод нь чинийх, хоёр дахь нь Оксанагийнх, гурав дахь нь минийх. Дөрөв дэх нь аавынх. Тийм ээ, дөрөв дэх нь аавынх. Тэгвэл тав дахь нь тав дахь нь Дайн дууссан. Ямил. Тэнд юу болоод байгааг мэдээдэхээч. Яваад мэдээдэх. Хурдла. Дайн дууссан. Гүйцээ. Дайн дуусчихлаа. Дайн дууссан. Ялалт, ялалт, ялалт. Би хэлээд байсан. Бид ялна гэж би хэлээд байсан шүү дээ. Гэлгийлээ эгч юу болов вэ? Дайн дуусчихсан. Гүйцээ. Марат, Марат. Дайн дууссан. Марат минь дайн дуусчихлаа. Ээжээ, дайн дуусчихаж. Дайн дууссан. Война кончилась. Гүйцээ дайн дууссан. Дахиад гашуудлын захиа ирэхгүй. Война кончилась. Дайн дууслаа. Дахиад тийм захиа ирэхгүй. Володя! Ялалтын баярын мэнд хүргэе. Ялалтын баярын мэнд. Явцгаая, явцгаая. Алив. Алив явцгаая. Ялалтын баярын мэнд. Ээжээ, яагаад уйлаа вэ? Ялчихлаа штэ. Хөө минь баярласнаас болж байгаа. Баярласнаас болж уйлдаг юм уу? Аав одоо удахгүй ирнэ, тийм ээ? Маргааш биш л дээ. Дайн хол байгаа гэдгийг би мэднэ. 5 өдрийн дараа ирэх үү? Хүмбикээ нааша хурдан хүрээд ир. Нааша ирээ. Хурдал. Хурдал. Би ялалтын өдрийг их онцгой гэж бодсон. Бүр маш онцгой байна гэж бодсон. Гэтэл ерөөсөө юу ч өөрчлөгдсөнгүй шүү дээ. Марат, хүү минь нааша хүрээд ирээ. Дахиад хэзээ ч бодохгүй, бөмбөгдөхгүй. Сургууль руу яваад вандан сандал аваад ир. Гүй. Аймаар юм байхгүй болно. Зя. Ялалтын төлөө. Ялалтын төлөө. Ямил, Ямил. Дарга ах сургуулиас вандан сандал аваад ир гэнэ. Явцгаая. Рошам, чи чинь сонсоогүй юм уу? Дайн дуусчихсан. Явж баяр тэмдэглэе. Чи юунд нь баярласан юм нусгай минь? Фашистуудыг ялчхаад байхад яагаад баярлдаггүй юм? Энэ тэгээд аавыг минь эргүүлж өгөх юм уу? Бас Маратад эсвэл чинийхийг ч гэсэн. Или твоего. Миний аав удахгүй гэртээ ирнэ. Ирэхгүй. Хэзээ ч ирэхгүй. Чиний аавыг алчихсан. Битгий худлаа хэл. Тэгвэл чи ээжээсээ асуу. Асуу л даа. Би тэр нэг найзтайгаа Карим ахыг алчихсан гэж ярьж байхыг сонссон юм. Танай Оксанаг аварч байх үедээ гэсэн. Ээжээ, та худлаа гэж хэлээч. Рошан худлаа ярьж байгаа гэж хэлээч. Аав надад захиа бичсэн штэ. Тэр надад захиа бичсэн. Хэл л дээ, ээжээ. Ямил. Ямил хүү минь зогс. Емель, сынок, стой. Ямил. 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 Ямил хүү минь. Ямил хүү минь намайг уучлаарай. Гуй. Ээжийгээ уучлаарай. Өвөл аавын чинь өмнөөс би захиа бичсэн юм. Надад үнэнийг хэлэх хүч байгаагүй юм. Ээжээ, Оксана асрамжийн газар руугаа буцаад яваг. Чи миний аав Баатар уу гэж асуусанд Ваш отец зөвхөн жинхэнэ баатар хүн л может отдать свою жизнь, бусдын амийг аврахын төлөө өөрийнхөө амийг өгч чаддаг юм. Зөвхөн жинхэнэ баатар хүн шүү. Тэгвэл би тэрнийг эгч гэж дуудаж чадахгүй. Зүгээр л Оксанаагаараа байг. Чамд юу тохиолдов, охин минь? Ямил Каремийн тухай мэдчихсэн. Э, бурхан минь. Бүхэл өдөржин тээвэр дээр сууж байна. Сидит, только ночевать спускается. Зөвхөн унтах гэж л бууж ирж байгаа. Хөөрхий минь дээ. Ямил хүү минь. Чи хаашаагаа алга болчих вэ? Би танаа зочлохоор ирлээ. Хүү минь, би чамд нэг үлгэр ярьж өгье. Ленинград гэдэг том хотод нэг ээж хоёр хүүхэдтэйгээ амьдардаг байж гэнэ. Хүү охин хоёртойгоо. Тэд яг л та нар шиг ухаантай сайн хүүхдүүд байж. Ямил Оксана хоёр шиг. Тэднийг 5 нас хүрэхэд ээж нь тэдэнд улаан гутал бэлэглэжээ. Гоё тууцтай. Хүүхдүүд гутлаа намар сургуульдаа явахдаа өмснө гэж хадгалж гэнэ. Гэтэл дайн эхэлж дайснууд хотыг бөмбөгдөж эхэлжээ. Зөндөө хүмүүс үхэж гэнэ. Тэгээд тэд нар холын хол явах болцгоож. Тэгээд нэг байшинд нэг эмээтэй амьдарцгаав гэнэ. Та өөртөө амьдардаг хүмүүсийг яриад байна. Галя эгч, Сашка, Оля гээд би мэднэ. Энийг ямар үлгэр гэдгийг. Битгий яар. За цааш нь. Улаан арми дайсныг хөөж Ленинград хотыг чөлөөлжээ. Ээж хүүхдүүдээ аваад гэртээ харьтал. Харин гэр нь байсангүй. Бөмбөг байшинг оносон юм байж. Харамсалтай. Тийм ээ, харамсалтай. Тэд нурангийг цэвэрлэж байтал тэндээс нь нөгөө гуталнууд нь гараад ирж гэнэ. Бүр бүрэн бүтнээр шүү. Тэгэхээр тэд ямар ч гуталтайгаа сургуульдаа явжээ дээ. Үгүй ээ, хүү минь. Гуталнууд багадчихсан байж. Хүүхдүүд том болчихож. Тэгэхээр хэн одоо тэр гутлыг өмсөж сургуульд явах вэ? Ямил Оксана хоёр шүү дээ. Ийм л юм болж хүүхдүүд минь. Ой гашуу баяр баясгалантай цугтаа явдаг юм. Хараач гэм хүмүүс шинэ гуталтай болчихсон бололтой. Тийм ээ, шинэ шүү. Харин би өчүүхэн чатаарахгүй. Би түрүүтийн гуталд илүү дуртай. Энэ бол жигитүүдийн жинхэнэ гутал шүү дээ. Ард түмээ, гол руу очиж сал барьцгаая. Би явна. Харин та нар мэдээж явахгүй байлгүй дээ. Яагаад тэр вэ? Гутлаа муухай болгочих байлгүй. Айлгах юм аа олж дээ. Сайн байцгаана уу, доод гудамжны хүмүүс ээ? Сайн байцгаана уу, дээд гудамжны хүмүүс ээ? Ахмадгүй хөлөг онгоц ч үнэ цэнгүй л дээ. Гутал чи Оксана, чиний гутал. Гүйгээд бай, гүйгээд бай. Гүйцэж магадгүй. Тэр сэлж чаддаггүй шүү дээ. Охин минь, аваарай. Мә. Аваарай. Нааш, нааш. На, держи. Шидлээ шүү, шидлээ. Аваарай. Мэ. Аваарай. Алив? Нааша. Алив? Нааша, нааша. Өг. Өгөөч. Смотрите. Харж байна уу? Хүрэлцгэнэ. Ты куда, в Уфу Чи хаачих нь вэ, хүрэлцгэнэ? Уфа орох гээ юу? Чи хаачих нь уу? Тэр нь битгий хөөр. За чи капот болсон доо мун усгай. Тэр миний чихийг хазчихлаа. Миний чихнээс хазчихлаа. Она мне ухо откусила. Парни, Залуусаа, эднийг шарсан мах болгоцгооё. Зайл, эндээс яв. Тёма. Тёма. Чи яаж энд ирэв вэ? Ой, залуусаа! Оросоор ярьдаг хүн байна уу? Хайдаровынх энэ тосгонд амьдардаг уу? Аава. Аава. Оксана. Аава, та ирчихлээ. Оксаночка, Оксаночка. Хайртай охин минь. Би чамайг олчихлоо. Хайрт хонгор минь. Олчихлоо. Чи ямар том болоо вэ? Би чамайг таньсангүй шүү дээ. Сэтгэл зүрх минь, хайрт минь. Хонгор минь. Хонгор минь. Миний нохой сайн байна шүү. Тэр л чамайг таньлаа. Миний эрдэнэс, миний хонгор. Тэр чамайг эхлээд таньсан шүү. Чи сонсов уу? Би буцаад ирсэн юм. Манай тосгон байхгүй болчихсон байсан. Байшин маань нурчихсан. Би хараад яасан гэж. Гүйц арай л гэж бодсон. Гараа ч хөлөө ч хөдөлгөж чадаагүй. Петро тосгондоо эргэж ирсэн. Тэгээд байшингаа нурсан байхыг харсан. Гэхдээ би орсон. Зуухан дээр нэг юм эрээччихсэн байна. Нүд минь бүрэлзээд би юу ч харж чадаагүй. Зөвхөн ганц л үг гаргасан. Охин. Тэнд юу гэж бичсэнийг ойлгоод яг л залуухан бүсгүй шиг уначихсан. Э бурхан минь. Тэр бол Карим. Миний Карим. Тийм ээ, би Карим тэнд бичсэн. Би мартахгүй гээд энд биччихсэн юм. Энэ. Танай охин амьд. Зөвлөлт социалист Башкир улс Сайранов тосгон Хайдарова Кумбики. Маш их баярлалаа сайн санаат хүмүүсээ. Миний Оксанаг хүлээж авсан чинь халуун сэтгэлээр хооллож ундалсанд чинь маш их баярлалаа. Харин Күмбики, би танд бүхий л амьдралаараа өртөө, бас нөхрийг чинь үхэн үхтлээ санаж явна. Бас Оксанадаа ч дамжуулна. Ач нартаа, жич нартаа бүр долоон үедээ хэнд амь насны өртөөг сануулна. Та нарт баярлалаа. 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 Танд баярлалаа. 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 Та нартаа баярлалаа. Ямил. Миний аав чамд аав чинь болоосай гэж би хүсэж байна. Бид хоёр эгч дүүс мөн биз дээ. Тийм үү? Тийм биз дээ. Энийг ав. Онгойлгохоороо шууд л намайг санана. Чи ч бас намайг санаарай. Би хүсэхгүй байна. Явахыг хүсэхгүй байна. Битгий уйл оо. Петро ах дахиад байшингаа барьчихаар чи надад цахилгаан явуулаарай. Тэгээд ээж эмээ бид нар галт тэргэнд суугаад танад очъё. Би ээжийг харж байна. Хаана? Тэр байна штэ тэр. Ээжээ! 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 За, тэгэхээр ачаагаа бэлдчихлээ. Одоо явж болно. Замд гарахын өмнө сууцгаая. Замд гарахын өмнө сууцгаая. Болсон. Баяртай. Хийсэн бүхэнд чинь баярлалаа. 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 Маш их баярлалаа. Баяртай охин минь. Баяртай. Баяртай. Оксана, биднийг битгий мартаарай. Манайд зочилж ирээрэй. Очно. Баярлалаа. За гүйцээ. Ингээд салцгаая даа. Замдаа сайн яваарай. Баяртай эцэг минь, баярлалаа. Баяртай Оксана. Оксана. Эрүүл энх байгаарай. Прощай, Оксана. Сайн сайхныг хүсье. Оксана. Маа бал. Ойгоос өөрөө түүсэн юм шүү. Баярлалаа. Баяртай Оксана. Эрүүл энх байгаарай. Үхлийн төлөө битгий уурлаарай. Окей. Уурлахгүй. Аава! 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 Папа. Аава! Это же мой папа. Энэ миний аав. Амьд байна. Хайрт аав минь та буцаад ирлээ. Би мэдээд байсан. Амьд байна. Амьд аа. Яаж? Их урт түүхээ. Петро, Оксанагийн аав. Их баярлалаа сайн хүн минь. Күмбэхи мэдэж аваарай. Та нар одоо Украинд гэртэй болсон шүү. Хой Ямил хүү минь гол нь эрүүл л байдаг юм шүү заяа. Оксана. Би танд хайртай. Би ч бас чамд хайртай охин минь. Емил, Ямил, Оксана. Хоцорхон ээ гал тэрэг хөдлөхөд 10 минут л байна шүү. Уучлаарай хоцорхон минь. Хоцорхон. Битгий уйл аа эгч минь. Бид удахгүй уулзацгаана. Бас амьдралынхаа турш бие биенийдээ зочлоно. Хэрвээ би хүүтэй болвол Карим гэдэг нэр өгнө. Тэгээрэй Петро, тэгээрэй. Оксанагийн төлөө дахин баярлалаа. Чи сонсов уу? Баяртай төрөл садангууд минь. Ингээд нүүдлийн шувуу минь нисээд явчихлаа. Манай гэрийн баяр баясгалан. Нисээд явчихлаа. Яаж ниссэн гэж? Тэр одоо үргэлж бидэнтэй хамт байна. Всегда будет с нами.